Монгол улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 5-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн гол нэр төрлийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт, хомсдлоос сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн төсөлд болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2022 оны 4-р сарын 13-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хийж, эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороо шилжүүлсэн байгаа. Улс байнгын хорооны 2022 оны 4-р сарын 14-ны өдрийн хуралдаанаараа гол нэр төрлийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт, хомслоос сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 42-р зүйлд заасны дагуу хэлэлцсэн болно. Ажлын хэсгийн танилцуулгатай холбогдуулан улсын хурлын гишүүн Шин Зориг, Бэ Бат Төмөр, Оо Цогт Гэрэлнаар асуулт асуусан бөгөөд чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгийн үеэр улсын хурлын гишүүдээс гаргасан санал 30 гаруй иргэдээс Дип парламент аппликейшнэр ирүүлсэн сануудыг ажлын хэсгийн төвшөнд хилцэн талар улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч Хэ Булган Туяа танилцууллаа. Чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлцүүлгээр санал хурааж олон хүн дэмжлэг авсан сануудыг хуулийн төсөлч нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг хууль зүйн техникийн шинжтэй засваруудыг хийж төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн эцсийн хувьбарыг хувьбарын төслийг та өхөнд тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гүшүүдээ гол нэр төрлийн зарим бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хомслоос сэргийлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж хууль тогтоолын төслийг баталж өхийг та өхнөөс хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа.